Форексийн зах зээлд юуг солилцдог, юуг одоо арилждаг вэ гэхээр ерөөсөө money буюу мөнгө. Одоо мөнгийг арилжна гэхээр ингээд цаасан мөнгийг хооронд ингээд гар солилцож арилжахгүй учраас яг жоохон толгой ирмээр байдаг. Гэхдээ бид нар одоо интернет гихч сайхан буянтай зүйл за мөн дэвшилтэд брокеруудын тусламжтайгаар бол энэ мөнгийг тийм ээ энэ үнэт металл, энэ үнэт зүйлсийг, үнэт цааснуудыг за бүр нефт, алтыг хүртэл бид нар ингэж гар солилцохгүйгээр нэгсэндээ мөнгийг нь төлж худалдаж авч байгаа мэтээр эзэмшиж болдог гэсэн үг. Брокер дээр би одоо $2030 за би нэг унц одоо алт авлаа шүү гэсэн байдлаар би арилжаанд ороход би алтыг яг бие дээр нь худалдаж авч байгаа биш гэсэндээ брокер дэх миний дансан дотор тэр алтны үнээр тооцоо бодогдоод үлддэг гэсэн үг. Тэгэхээр алтны одоо үн өсөөд те 2050 руу ороод ирэх юм бол миний брокерийн данс 2030-аас 2050 руу орж ийнэ гэсэн үг. Ерөөсөө ийм л энгийн байдлаар бид нар бол яг бие дээр арилжахгүйгээр мөнгийг бид нар одоо цахим хэлбэрээр за тэгээ брокертэйгээ одоо дансны хэлбэрээр бол бид нар арилждаг гэсэн үг юм аа. Тэгээ би хэлсэн шүү дээ анх нөгөө нэг forex гэдэг нь бол foreign exchange гэдэг үгний товчлол. За foreign exchange гэдгийг бид нар монгол руу орчуулад одоо үзэх юм бол гадаад худалдаа 8 солилцоо гэсэн утга гарч ирж байгаа. Тэгэхээр яг үүндээ бид нар forex-ийн зах зээл дээр бол одоо юу гэж арилжиж байна. За сүүл рүүгээ бол одоо бүр даавуу гарч ирсэн байгаа. За эрдэнэ шишээг арилжиж болохоор байгаа. За тариа ногоо хүртэл бүр төмсний үнийг хүртэл бид нар forex-ийн зах зээл дээр арилжиж болдог. Ийм одоо өргөн хэмжээнд forex-ийн зах зээл нь одоо өсөж дэвшиж хөгжсөн байгаа. Бид нар эдийн засаг сайн ч бай, муу ч бай, өсөгч бай, унагч бай, хоёр тал руу бол арилжаанд орж болдгоороо бас Форексийн зах зээл нь нэг сайхан одоо давуу талтай юм аа.